Суудан сургууль гэж сонсч байсан уу? Толгойд чинь нэг юм хийж, нойрог чинь хүргээд, сэрхэд чинь хой санамж чинь супер хүчтэй болдог. Энэ бол коллежид бэлдэх дотор байртай сургууль. Хувийн сургууль ямар ч хэрэггүй. Хэрвээ муу юм болж байвал Хувийн сургуульд явсан. Би энэ улам муудаж өөрт нь юу тохиолдоод байгааг ч мэдэхгүй байна. Нодлох баримт хайх уу? Юу болоод байгаа юм бол? Нисдэг тавг. Харь гаригийнхэнд хулгайлагдсан юм шиг байна. Тэд одоо хөдөлж эхэлсэн. Эсвэл эсэргүүцэн тэмцэх үү? Яг энд манай сургуульд бидэнд муу юм хийх гэж байна. Тэгвэл батал. Сургууль байна. Хүмүүс та нарыг хүлээж байгаа. Нүдэ нэ. Жинхэнэ хүч чадлаа нээвэл дийлдэшгүй болно. Оюун ухаанаа нэ. Зүрх сэтгэлд чинь юу байгааг харъя. Тийм ээ. ертөнцийг аврахад хизээч балчирдахгүй. Тэр бол хорон санаатны хордмоогоо. Хэзээ ч зугтаж чадахгүй дээ. Би явна. Дэлхий минийх болно. Дэлхий оршин тогтнох ёстой. Би энэ гаригийн төлөө тэмцэнэ.